Сайн байцгаана уу? Өнөөдөр төр үндэстэн сэдвээр династия, наци, dynasty, nation энэ сэдвээр Сэргэлэн International Expedition-ээс та бүхэндээ судалгаагаа хүргэнэ. Халхтун ба тэдний дээдсийн нутагт мөн халхтун ба тэдний дээдс харьяалгаж ирсэн төрийг та бүхэндээ дурдъя. Хүннөө, сайн бэ, Рорен буюу Жужаан, Түрк, энэ үүтэй бичиж байгаа шүү, хадан бичгээр Уйгар, Их Монгол, Юань, за Умарт Юань, Манчжин, Богд хаант Монгол улс, Бүгд Найрамдах Монгол ард улс, Монгол улс. Энэ бүгд бол бүгдээрээ төр, dynasty, төр шүү. Энэ чинь бүгдээрээ. Энэ төрүүдийн үед энэ төрийг бүрдүүлж байсан үндсэн хүн ам нь хэн бэ? Энэ чухал асуултын хариуг Сэргэлэн International Expedition-ийн хамт олон эх сурвалж судалж та бүхэндээ одоо хүргэнэ.